Самсан үзэгчтэй ТВ Total үзэн орон мэдээлэл хөтөлбөр эхлэхэд бэлэн боллоо. Мэдээ бол баримт, бид баримтыг баталгаажуулнаа. Ингээ мэдээлэл хөтөлбөрөө. Хөгжлийн банкны хуудуг сэгсрэгч нар шүүхийн хаалга дат. Тэтгэврийг нэмэгдүүлсэн шийдвэр ахмадуудын бодит амжиргаанд нөлөөж эхэлжээ. Долоонстай охиныг худал хилж гэрээс нь авч явсан эргийг шалгаж байна. Замын цагдаан нар төсөв бүрдүүлэхийн тулд торгуульд улаардаг. Эхний мэдээ Хөгжлийн банкыг 1.6 их найд төгрөгийн өрн дунгаж улсад их хэмжээний охирол учруулж болзошгүй чанаргүй зээлгч компаниудын нэрсийг зарлаад байгаа. Тухайн компаниудын эзэдж мөн эхнээсээ тодорхой болсон. Тэгвэл иргэний нийгмийн хувь хэмжээлтийн байгууллагууд зээлгч нарын асуудлыг хурцаар хөндөж нэм дараа үр төлбөрөө барагдуулахыг шаардсаар байгаа юм байна. Монгол улсын Хөгжлийн банк улс орны шинж чанартай томоохон бүтээн байгуулалтын төсөлбөрүүдийг санхүүжүүлэх үүрэгтэйгээр 2011 онд байгуулагдсан байдаг. Энэ хугацаанд гүйцэтгэх захирлаар 5 хүн ажиллаж байжээ. За тодорхойлбол өмнөх 4 удирдлагын үед нийт 1.6 их найт төгрөгийн чанаргүй зээл гаргасан байдаг байна. Хөгжлийн банкны чанаргүй зээлийн удирдлагуудын хугацаагаар авч үзвэл 2001 онд гүйцэтгэх захирлаар ажиллаж байсан Ким Жанжин 294 тэрбум төгрөгийн чанаргүй зээл олгосон байна. Харин 2016 онд гүйцэтгэх захирлаар ажиллаж байсан Мөнхбатын үед 960 тэрбум төгрөгийн чанаргүй зээл, мөн 2017 онд гүйцэтгэх захирлаар ажиллаж байсан Батбаярын үед 487 тэрбум төгрөгийн чанаргүй зээл, 2019 онд гүйцэтгэх захирлаар ажиллаж байсан Амар Төвшингийн үед 33 тэрбум төгрөгийн чанаргүй зээл гарч, нийт үр төлбөр 1.7 их найт төгрөгөөр хэмжигдэх болжээ. Хөгжлийн банкны гүйцэтгэх захирал мандуулын хувьд зээл гаргаагүй гэж мэдүүлж байгаа юм а. Тэгвэл өнгөрсөн сард Хөгжлийн банкны захирал чанаргүй зээлийн ангилалд орсон нийт 66 зээлдэгчийн 75 зээлийн төрлийг зарлаж, шүүхэд нөхцөлтэй байгаа 26 компанийн нэрсийг нийт дийл болгосон. Өнөөдөр байдлаар улс төрийн дэд албан тушаал хашиж байсан болон одоо ч улс төрийн албанд ажиллаж байгаа нэр бүхий 20 гаруй хүмүүсийн нэрс ил болсон. За тэдгээр нь хувийн компанида болон хамаарал бүхий хүмүүсийнхээ нэрээр Хөгжлийн банкнаас зээл авсан асуудлууд хөндөгдөж байгаа юм а. Тэгвэл өнөөдөр иргэний нийгмийн байгууллагууд зээл авсан албан тушаалнуудыг нэн даруй зээлээ төлж улсыг үрийн дарамтаас салгахыг шаардж байна. Нийт Хөгжлийн банкны одоо орж ирсэн зээлийнх нь одоо гаднаас авсан зээлийн 60% нь буцаагаад төлөгдөх нөхцөлгүй болсон байгаа хөөхгүй. Тэгээ энийг мандуул хэлэхдээ бол хэрвээ энэ хүмүүс зээлээ төлөхгүй бол ард түмний татварын мөнгнөөс төлнө гэдгийг хэлнэ гэдэг чинь нийгмийн сэтгэл зүг жилийн өмнөөс бэлтгэж эхэлж байгаа хөөхгүй. За би жилийн өмнө хэлсэн шүү дээ. Угаасаа энэ хүмүүс төлөхгүй тийм учраас одоо улсын төсвөөс төлгөөсөөр аргагүй гэдэг ийм зүйл рүү оруулж байна. Тэгэхээр ямар нэгэн сай дарга одоо хамаарал бүхий этгээдүүд бол өөрсдөөрөө дамжуулаад зээл авсных нь төлөө Монголын ард түмний сургууль цэцэрлэг барих цалин дэтгүүр улс орны хөгжил зарцуулах ёстой. Энэ одоо банкны хөвг жилийн 3% болгох ёстой. Энэ залуучуудаа орон сууцчлуулах гээд нийгмийн сайн сайхны төлөө зарцуулах ёстой мөнгийг энэ гэмт хэрэгтнүүдийн өмнөөс монголчууд би төлж болохгүй. Тийм учраас монголчуудыг би банкны зээлээ битээ төл гэж уриалаад байгаа. За одоо 1 тэрбум төгрөгөөр 1 цэцэрлэг барьдаг гэж үзэх юм бол тийм энэ ч одоо 1600 цэцэрлэг барих ийм хэмжээний мөнгө ингээд одоо 40-50 зээлдэгчийн гараар ороод ингээ алга болно гэдэг бол энэ үндсэндээ бид нэр цаашаа одоо хууль дүрм журм ярих юмч боломжгүй болно. Одоо зарим хүмүүсийн хэлээд байгаа Хөгжлийн банкныхын зээлээ төлөхгүй л ер нь бид нар ч төлөхгүй гэдэг ийм юм руу хүртэл явхад бол нэг тийм тэр хүмүүсийг буруутгах тийм аргагүй л болох юм нөхцөл байдал руу орж байгаа юм. Тийм учраас миний харж байгаа бол яг энэ Хөгжлийн банкын дээр үүсэх асуудлын хамгийн том эрсдэл нь энэ цаашаа ер нь бид нар яг энэ шударга ёс дүрм журм тэгш ирэх гэдэг ийм юм ярих боломжгүй хэмжээнд очих хүртлээ асуудал бол хүндэрнэ. Хамгийн том эрсдэл нь бол энийг жарч. Монгол улсын Хөгжлийн банк нийт 3.2 их найд төгрөгийн актив хөрөнгөтэй. За үүнээс 1.6 их найд төгрөгийн чанаргүй зээл олгоод байна. Өөрөөр хэлбэл энэ нь нийт олгосон зээлийн 55.3% эзлэж байгаа юм. Үлдсэн 44 орчим хувь нь хэвийн зээл гэж байна. Хөгжлийн банк актив үнэлгээгээр эрсдэлтэй тооцогдох болсон нь дээрх 66 зээлдэгчтэй шууд холбоотой бөгөөд хэрв зээлээ төлж барагдуулахгүй бол улсад үрийн тэмдэгт нэмэгдэх эрсдэл үүснэ. За иймд тухайн үеүдэд зээл гаргасан Хөгжлийн банкны удирдлагууд зээл авсан компанид давхар хариуцлага үүрэх ёстой гэдгийг хуульчид сануулж байна. Энэ Хөгжлийн банкны үй үеийн удирдлагууд шийдвэр гаргаж исэн хүмүүс тодорхой хэмжээгээр одоо тэр шийдвэрийг гаргахдаа ашиг сонирхлын зөрчил давсан уу, автаж гаргасан уу, эсвэл үнэхээр одоо буруу тооцоо хийсэн үү гэдэг энийг бол нэг мөр мухарлж заавал эцэслэж одоо гарах хэрэгтэй. Ангийн нэр хэлбэл бүх хүмүүс нь эргээд одоо шалгагдаад ингээд хар цагаанаар ялгарх хэрэгтэй нэгдэн. А хоёрт нь энэ зээл авсан хүмүүс
зээл авсан компаниуд одоо ингээд эн чинь нэр нь ил яваад байна шүү дээ. Тэгээд ингээд үх төхийн ингээд одоо нэлттэй байгаа мэдээлэлтэй харахаа бас жоохон тийм ялгаатай юмнууд л хаагдаад хамтаа шилүүл ингээд зээл аваад ерөөс ор юу ч босгоогүй. Тэгээд шал өөр юм зарцуулсан. Тэгээд одоо ингээд сууж байгаа нэг хэсэг байна. Одоо энэ хэсэгтээ бол одоо юу ч яриад нэмэргүй дээ. А хоёр дахь хэсэг нь бол ингээд нэг юм тодорхой төсөл хөтлөх гэж оролдоод тэр нь одоо ханшийн зүрүүч гэдэг юм уу ямар нэг юм насуудад ингээд гаццсан. Тэгээд тэр нь цаашаа явах боломжгүй баг нөгөө өөнийхөө бусад бизнесүүдийг татаж унгах хэмжээнд очсон. Нэг юм хэсэг байна. Гэхдээ бас тэр нь ингээд бас 100% мөнгөө зарцуулаад хийц юм уу гэхээр дунд нь тэр мөнгөнийх нь зарим хэсэг нь алга болсон ч байдığım ингээд юм одоо тийм зүг буруу сайн муу юмнууд холилдсон нэг хэсэг одоо байгаад. А гурав дахь нь бол одоо юу гэдэг хэмжээ дамжаагаараа төдий том биш. Гэхдээ одоо юу гэдэг үнэхээр ингээд тэр нөгөө тооцоо алдаад хийцэн одоо юу гэдэг бизнестэй жоохон сэтгэл хөдлөлөөр хандсан хөгжлийн банк тэрийг гүйцэд бүрэн дүрэн шалгаагүй та яагаад ч одоо шалгаагүй гэдэг юм уу ийм одоо нөхцлүүдээр үсцэн арай нэг өөр өөр юм үхт үхтэй төслүүд байгаа юм шиг байна. Тэгэхээр хамгийн түрүүнд бол мэдээж одоо нэг хөвлөөр шүүх. А нөгөө хөвлөөр бол шүүхтэд хөгжлийн банк энд мөнгөө олж авахаас гадна нөгөө талд энэ буруу шийдрийг гаргасан хүмүүс бол бас одоо эрүүгийн шүүхээр явах хэрэгтэй. А энд иргэний шүүх одоо ажиллаж явах хэрэгтэй. А гуравт нь зэрэгцээд энэ дүрм журмыг нь чангаруулах шаардлагатай бол хууль эрх зүйн орчныг одоо өөрчлөх ийм ажиллагаа бол бас давхар энэ гурван лайны юмнууд бүгдээрээ зэрэг зэрэг хийгдэж ажил үрдүн гаргах л гэж ойлгож байна л да. Хуйлгийн дор хулгай гихчээр хөшлийн банкны хуудаг сэгсэрсэн дарга нарыг олон нийтэд ил болгож зээл буцааж төлхийг шаардж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн засгийн газарт өгсөн чиглэлийн дагуу ахмадуудын суурь тэтгэврийг 500 сая төгрөг болгосон. Ингэснээр тэтгэвэр авахчдын амжиргаанд мэдрэгдэхүйц дэмжлэг болж байгааг ахмадууд хэлж байна. Харин Монголын үйлдвэрч нэвлэлийн холбооноос суурь цалин нэмэх хугацаа болсон гэдгийг давхар сануулсан байна. Сар шинийн босгон дээр Монгол улсын ерөнхийлөгч засгийн газрын тэргүүн нэр бүхий сайд нарыг хүлээн авч уулзаж тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлэх талаар чиглэл өгснөй дагуу энэ сараас эхлэн ахмад насны тэтгэврийн доод хэмжээг 500 сая төгрөг болгож тогтоосон байдаг. Өрхийн амжиргаа хүндэрч эдийн засаг хямралтай байгаа энэ үед өрх гэрийн санхүүгийн хөөсүрийн нэг тулгуур болж хувраад байгаа ахмадуудын тэтгэврийн нэмэгдэл бодит өрөөгөөж өгч эхэлсэн гэдгийг хэлж байна. Сарын тэргүүн бол ард түмнийхэн ахмад улсуудын гарыг дээш нь харуулна гэдэг тэр их сайхан завшаан ойрын энэ сар дахалтай байгаа үед хүний амжиргаа их дараацсан, доошлсон. Тэгээ нөх хөвчүүд бол одоо хөдөлмөрөө үнэлүүлээ тэр хэмжээнд нь бол одоо бас амжиргаагаа дээшлэн шатгаа байсан. Юмны ханш ямар хөсж байгаа вэ? Энд бол ерөөсө хүний ахмадуудаа гэсэн л одоо тэр хамгийн чухал шийдвэр гаргалаа гэж ойлгож байгаа шүү дээ. Ухнагийн хөрсөлт баярлалаа. Үндэ одоо энэ хин ерөнхий сайд хөрсөх одоо ер нь одооныг их өрчөнд чи ер нь ар сүрхийн санаа нэгдээд сайхан хоорондоо зөвлөөд ажил их зэвлээд хаана хамтын намайг шүүмжилв энэ шүүмжилээсээ өөртөө тусгаж авч ажиллаж гэнэ үл гэж би боддог юм. Гэхдээ яахоо бас нэг ерөнхийс нэг 5 цаг нэг зүгээр юм лээ бас мэдгэжил байлээ. Түүнчлэн Монголын үйлдвэрчний нэвлэлийн холбооноос цалингийн доод хэмжээг нэмэгдүүлэх шаардлагатай гэж үзэж байгаа. За сүүлд 2018 онд цалингийн доод хэмжээг 320 сая төгрөг болгож 2019 онд 420 сая төгрөгөөр тогтоосноос хойш өнөөдөр хүртэл суур цалинг нэмээгүй байна. Төр засаг маань оны босгон дээр бол одоо тэтгэврийг бол нэмэх шийдвэр бол гаргасан. За үүнд бол одоо нэгдүгээрт бол төр засаг болон одоо холбогдох хүмүүст бол талархал хэлэлцэл хэлж байна. За хоёрдугаарт цаашдаа ер нь энэ тэтгэврийг монголчуудын одоо дийлэнх нь одоо нэг 350 сая төгрөнгө тэтгэвэртэй 80% нь бараг тэмц тэтгэвэртэй байсан шүү дээ. Одоо бол 500 болж байна. За энэ нэрээр бол тэтгэврийн одоо нэмэлт их хөсрүүд бол одоо нийгмийн даатгалын санд бол хэрэгтэй болно. За үүнтэй зэрэгцүүлээд бид дөхөн бас энэ тэтгэврийг хаанаас нэмдэг гэхээр нэгдүгээрт бол одоо сая бол ингээд байгалийн баялаг төсвийн юу гэдэг байдлаар шийдлээ. За цаашдаа бол нийгмийн даатгалын сангаас аваас ингээд давхар олгоод ингээд явах бол шаардлага бол байгаа. Тэр утгаараа бид дөхөн цалин хөлс тэтгэвэр тэтгэмжээ бол нэмэгдүүлээгээ дандаа хам тавьж явдаг. За цалин үсийг нэмэгдүүлэх санаа шаардлага бол хургуулсан байж байгаа. За гэхдээ бол одоо бүгдийг нь бол хатгааруулж нэмэхгүй гэдэг нэг юм асуудал зүйлийг бол одоо засгийн газараас бол барьж байгаа. Бидний зүгээс бол ер нь бол нэм гэдэг маань худалдан авах чадварыг хэвээр нь хадгалах уугүй юу гэдэг асуудал бол хариу өгсөдөө. Өөрөөр хэлбэл одоо бараа бүтээгдэхүүн юм тариф. Үндсэндээ одоо 21 онд бол цалин үс бол орлого бол нэмэгдээгүй. Цар тахлын нөхцөл байдалтай уялдуулаад одоо 22 онд инфляцийг зөвхөн тооцоод үзэхээр бараг нэлбэр 2 жилийн нийлбэр инфляц маань
үндсэндээ бараг одоо 20 орчим болж байгаа. 15 орчим аас 20%. Тийм учраас бол одоо 2-оос доошгүйгээр ирэл цалин өсөх бол нэмэгдүүлж ич. Инфляцийг нөхөөд түүн дээр нь баг зэрэг одоо нэмэгдлэгдэх ийм л зүйлийг бол ойлгох хэрэгтэй. Тийм учраас бидний зүгээс хөдөлмөрийн үснээ доод хэмжээг бол одоо оны өмнө дөнгөж сая бас ингээ дахин хургуулсан байж байгаа. Бидний тооцоолоор бол одоо 550 орчим мянган төгрөгийг бол одоо доор хаж одоо инфляци судалдаа авах чадвар нь хэвээрээ хадгалахын тулд ийм болох хэрэгтэй. За энэ жилийн болон ирэх жилийн одоо инфляциудыг хөдөлмөрийн үснээ доод хэмжээ 2 жилийн удаа тогтоодог. Ингээс тооцох юм бол 600 орчим мянган төгрөг болгож байна. А сая одоо хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ маань цалингийнхаа дүүргийг гүйцэтгэж чаднаа гэдэг ийм одоо саналаа өгсөн. Удахгүй энэ 10-нд боيو одоо энэ 4-р өдөр хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ цалин хөлсний асуудлаар улсын гурван талд хэлцээр болно. Үндэсний ор оролтно. Энэгээр бол ярина. За үйлдвэрчний хэвлийн байгууллага бол санаачилдаг. Хөдөлмөрийн үснээ доод хэмжээ хуулиараа бид бүгдэн саналаа тооцоогоо гэдэг өгчихсэн байж байгаа. Одоо үүнд бол засгийн газар ажил олгогч нар маань хариу өгөх ёстой. Тэгвэл инфляцтай уялдуулан цалингийн хэмжээг 550-аас 600 мянган төгрөг хүргэж тогтоох боломжтой гэж үзэж байна. Мэдээллийн хөтөлбөр үргэлжлэж байна. Одоо та бүхэнд зарим мэдээлэл авчаар хүргэе. Нийслэлийн хэмжээнд улс нийслэлийн хөрөнгө оруулалтаар хийж буй бүтээн байгуулалтын ажлыг эрчимжүүлэх газар чөлөөлөхөд цаг алдахгүй байхыг нийслэлийн засаг дарга үүрэг болгочээ. Энэ оны хувьд газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд нөхөн алгууртайгаар газар чөлөөлөх 249 байршлыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөд хурлаар батлуулад байна. Үүнээс он дамжин хэрэгжиж буй 69 ажил, барилга байгуулалт хэмжээнд нөлөөлөлд өртсөн 115, дэд бүтцийн нөлөөлөлд өртсөн 6, инженерийн шугам сүлжээний нөлөөлөлд өртсөн 26, авто замын ажлын нөлөөлөлд өртсөн 33 газар байгаа юм а. Энэ онд шинээр хэрэгжих ажлуудаас 22 авто зам, 22 сургууль цэцэрлэгийн хөрөнгө оруулалт батлагдсан хэмээн нийслэлийн засаг даргын тамгийн газрын хэвлэл мэдээлэлтэй харилцах хэлтсээс мэдээллээ. Өнөө маргааштай ихэнх нутгаар цагаар тогтон өдөрдө хүүт нэрч баг зэрэг сулрах боловч 9-нд нутгийн хойд хэсгээр цаашдаа ихэнх нутгаар хүүт нэрч чангархыг цаг уур орчны шинжилгээний газраас онцгойлон анхаарууллаа. Энэ сарын 9-нд Баруун болон Төвийн аймагуудын нутгийн хойд хэсгээр, 10-нд Төвийн аймагуудын ихэнх нутаг Баруун болон Зүүн аймагуудын нутгийн зарим газраар, 11-нд зарим газраар, 12-нд Баруун болон Говийн аймагуудын нутгийн өмнөд хэсгээр цас орж, зөвлөн цасан шуурх шуурна. Цалих 9-нд нутгийн хойд хэсгээр, 10-нд зарим газраар, 11-нд Говь талын нутгаар 12-нд, Говийн нутгаар секундэд 12-14 метр хурс ширүүлсэн. 9-нд нутгийн хойд хэсгээр цаашдаа ихэнх нутгаар хүтнэрч чангарч увс нуур болон дарахтын хотгор завхан идэртэс голын хөндөгөр шөндөө 42-47 градус, өдөртөө 29-34 градус, их нуурын хотгор алтай ханга хөвсгөл хинтий уурхаг нутаг гүрэн бэлчээр орчим иг үүр орхон сэлэнг хараа юруу туул тэрэлж хэрлэн онон уулз холын хөндөгөр шөндөө 32-37 градус, өдөртөө 18-23 градус, говийн бүс нутгийн баруун өмнөд хэсгээр шөндөө 20-25 градус, өдөртөө 9-14 градус, бус нутгаар шөндөө 26-31 градус, харин өдөртөө 14-19 градус хүйтэн байна. Монгол Улсын Дээд Шүүхийн нийт шүүгчдийн хуралдаан энэ сарын 9-ний өдөр товлогдлоо. Хуралдаанаар Ардын чуулга нам, сайн ардчилсан иргэдийн нэгдсэн нам, Монголын төв нам үүсгэн байгуулалтсныг бүртгүүлэх, Монгол Ардын намын дарга намын шинжилтийн хөтөлбөр үндсэн дүрмийн нэмэлт өөрчлөлтийг бүртгүүлэх, ардчилсан намын үндсэн дүрмийн нэмэлт өөрчлөлтийг бүртгүүлэх, шударга иргэдийн нэгдсэн нэвсэл намын даргаыг бүртгүүлэх тухай хүсэлтүүдийг тус тус хилэлцэнэ. Мөн өршөөл үзүүлэх тухай хуулийн зарим зүйл хэсгийг тайлбарлах тухай тогтоолын төсөл, иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуулийн 12-р заасны дагуу, цонгийн архан дүүргийн иргэний хэргийн анхан шатны шүүхээс эргүүлсэн санал үндэслэлтэй хэсгийг шийдвэрлэх, улс төрийн намын бүртгэл хөтлөх журамд нэмэлт өөрчлөлт оруулах саналыг хилэлцэх юм а. Түүнчлэн улсын дээд шүүхийн нийт шүүгчийн хуралдааны дэгд заасны дагуу, гэмт хэргийн хүн хилэлцэх хугацааг тоолох зохицуулалтыг тайлбарлах тухай хуулийг тайлбарлах хэрэгцээ шаардлага, тайлбарын цар хүрээ, арга зүйг тодорхойлсон эрүүгийн хэргийн танхимын саналыг хилэлцэж зөвшөөрөл олох хэсэг асуудлыг хилэлцэнэ. 7 настай охиныг худал хэлж гэрээс нь авч явсан хэргийг цагдаагийн байгууллага илрүүлэн шалгаж байна. Эхний байдлаар охины төрсөн ээжийн найз болох 28 настай эмэгтэй авч явсан тогтоогдсон байна.
Цагдаагийн байгууллагад хамгийн дүүргийн 12 дугаар хороны нутаг дэвсгэрээс 7 настай охиныг зүс таних эмэгтэй дагуулж явсан сургаггүй байна гэх мэдээллийг 2 дугаар сарын 5-ны өдрийн 18 цаг 20 минутанд өгчээ. Уг мэдээллийн дагуу цагдаагийн байгууллага шалгалт хийж 7 настай охиныг төрсөн ээжийнхээ найз болох 28 настай эмэгтэй энэ сарын 5-ны өдөр хүүхдийн оршин суугаа хаягт очиж тоглоомын талбайд хамт тоглоё гэж худал хийж гэрээс нь авч явсныг тогтоосон байна. Улмаар 2 дугаар сарын 6-ны өдөр Чингэлтэй дүүргийн салхит орчмоос тухайн иргэнийг баривчилжээ. Энэ хүүхдийг авч явсан этгээд манд 28 настай эмэгтэй аа гэж байгаа. Энэ хүүхдийн төрсөн ээжтэй бол найз нөхдөд холбоотой. За баяр амралтын өдрүүдээр бас уулзаж нэг нэгэд зоолголт хийсэн асуудал байдаг. За ингээд тухайн хүмүүс манд гэрт нь очиод хүүхдийг өвөө нь харчих үед бид хоёр гадаа тоглоод ирье гэж хүүхдийг авч гараад өөр газар руу буюу бүтэн нэг хоног дагуулж явсан байгаа. За 2 сарын 6-ны өдрийн 6 цагийн орчим бол олчдаг. Наар гэрт нь хүлээлгэж гисэн одоогийн байдлаар бол хүүхдэд гэмтлийн зөрөх тогтоол хошуу шинжилгээний үндэсний төвд хандсан байна. За мөн хамтарсан байгаар бас хүүхдэд цаашлаад ямар хэмжээг бол авч хэрэгжүүлж гээд. За ямар шалтгааны учраас хүүхдэд авч явсан талаар бол одоо мөрдөн шалгах ажиллагаа бол хийгдэж байна. За яг энэ сүүлийн сар гаруй хугацаанд бол бас насан туршийн хүүхдүүд багцны хүүхдүүдээ бусдад харуулахаар үлдээсэн тохиолдолд хүүхдүүд бас гэмтсэн тохиол сайхан төв аймагт бол гарсан ба тэр эцэг асран хамгаалагч нь хүүхдүүдтэй хараа хяналтыг дээшлүүлэх хин нэгэнд хүүхдтэй харуулахаар үлдээхтэй бас анхаарал болгоомжтой бах таньж мэддэг боловч тухайн хүүхдийг ямар зорилгоор авч гарах гэж байгааг ямар зорилгоор уулзах гэж бас тодруулах шаардлагатай. За мөн бага насны хүүхдүүдтэй хин нэгэн таньдаг боловч хүн хуурч мэдлэх зорилгоор хүүхд гэний итгэмтгий учраас итгэдэг учраас энэ тал дээр бас сэрэмжлүүлэх яг хамт амьдардаг өөрийнх нь асран хамгаалагчаас өөр хүнийг дагаж явахгүй байх гэдэг бас анхааруулах шаардлагатай байна. Ойр дотныг гэлтгүй хин нэгний хүүхдэд найдаж итгэж үлдэхтэй маш анхааралтай хандах цагтай байгуулаас сэрэмжлүүлж байна. Дээр хэрэгтэй холбоотойгоор эцэг их асра хамгаалагчид хүүхдэд тавих анхаарал халамжийг дээшлүүлэх, болзошгүй эрслээс өрчсөн сэргийлж, бүхэл орчинг хүүхдэд ээлтэй болгох шаардлагатайг цагдаагийн байгууллагаас анхааруулж байна. Хүүхдийг альва төрлийн эрсдэл, болзошгүй ослоос өрчсөн сэргийлэхэд зөвхөн эцэг их гэлтгүй насанд хүрэгчид бидний алхам тутамдаа анхаарах зүйл юм аа. Хүүхдийг эмт хэрэг зөрчлөөс өрчсөн сэргийлэхин тулд эцэг их, багш, сургуулийн захиргаа, мэдээллээ тогтмол солилцдог, хаана хинтээ хамт чөлөө цагаа өнгөрүүлж байгааг анхаардаг байх шаардлагатайг нэмж сануулъя. Дараагийн мэдээ нийслэлийн төсвийг бүрдүүлэхдээ датвараас гадна торгуулийн орлого гэж байдаг нь цагдаа нарт иргэдийг торгох чиглэл өгч байгаагаас ялгаагүй. Өөрөөр хэлбэл замын цагдаа хөдөлгөөн зохицуулахын хажуугаар датврын байцаагшийн ажил хийж сануулгаас торгох нь их байдаг нос биш юм а. Иргэдийн тунд тээврийн цагдаагийн байгууллага албан хаагчдаа торгох хэрэгэлрүүлэх тоо зааж өгч, үүнээс болж албан хаагч нар иргэдийг баруун солгоогүй торгодог гэх яриа бий. Харин тээврийн цагдаагийн байгууллага албан хаагч бүр гэмт хэрэг зөрчлийг гаргуулахгүй байх, гарсан гэмт хэрэг зөрчлийг шуурхай илрүүлэхин төлөө ажилладаг, торгуулийн тоо заадаг гэх асуудал нь үндслэлгүй ташаа ойлголт гэж эрс няцаасаар ирсэн. Тогтоож гисэн норм гэж байхгүй. Тухайн одоо цагдаагийн албан хаагч өөрөө яг тухайн яг пост маршрутанд гүйцэж аваад тухайн тэр постонтаа гарч байгаа зөрчлийг хариуцлага тооц. Жолооч нарт нэг юм анхааруулж хэлмээр байна. Та зөрчил гаргахгүй зөрчилгүй яаж бол цагдаа танд харгамж авч чадах. Тооцохгүй. Энд дээр л анх. Тэгэхээр та бүхэн замын үйлгийн дүүрэн баримтлах хөдөлгөөнөө өөрчлөх нь танд болон бусдад одоо ямар нэгэн асуудал үүсэхгүй юм сайн талтай гарах. Тэгээ нөгөө цагдаа нарт нэг норм байдаг. Тэгээд нөгөө сарын эцс рүү болохоор тэрийгэ биелүүлэхин тулд одоо хян шалгалтыг илүү ирчимжүүлдэг, одоо жолооч нараас өөс сив хайдаг гэдэг нэг ийм шүүмжлэл яваад байна. Тийм бол байдгүй байх шүү. Тийм байхгүй. Тэгээд тийм норм бол байхгүй. Тийм норм бол байхгүй. Тэврийн цагдаагийн албанаас иргэдийг торгох тоо чиглэл өгсөн зүйл байхгүй гэж байгаач. Огт байхгүй гэвэл бас асуудалтай юм аа. Учир нь нийслэлийн төсвийн бүрдүүлэлтийг ярихад татвараас гадна хүү торгуулийн орлого гэж байдаг. Улмаар хүү торгуулиас тэдэн тэрбум төгрөг авна гэд тусагчхаар цагдаа нар тухайн мөнгөнд үг төлрүүлэхин тулд иргэдийн кармаг нэгчгээс өөр аргагүй төрж байгаа юм аа. Өөрөөр хэлбэл замын цагдааг хөдөлгөөн зохицуулж болцсошгүй эрсдлээс иргэдийг сэргийлэхээс гадна төсөв төвлөрүүлэх хүндхэн үүргийг хүлээж байгаа юм. Ингэснээр замын цагдаа нарын хувьд сануулгыг хойшин тавиад шууд л торгуулийн хууц хэвлэхэд хүрдэг гэж ойлгож байна. Иймд төсвийн бүрдүүлэлт хийхдээ хүү торгуулийн орлого гэж төрийн байгууллагууд дээр мөнгөнд дүн тавьж өгөх нь зөв буруу гэдгийг ярих шаардлагатай байна. Сар шинэ өдрүүдэд нийслэлээс 41,000 тэврийн хэрэгсэл 96,000 иргэн хадгалж хэлсэн хөдөлгөөн хийсэн байна. Энэ хугацаанд зам тэврийн 186 осол бүртгэгдэж 13 хүн гэмтсэн байна.
сар шинийн өдрүүдэд замын хөдөлгөөний нөхцөл байдал ямар байсан талаар тээврийн цагдаагийн албанаас тодруллаа. Баярын өдрүүдэд нийт 808 албаа хаагч гудамж замд үүрэг гүйцэтгэсэн байна. Шинийн өдрүүдэд нийслэлийн тээврийн хэрэгслийн 80-80% нь буюу 270-320 мянган тээврийн хэрэгсэл замын хөдөлгөөнд оролцсон байна. Мөн энэ үеэр нийслэлээс гарч буй болон нийслэлд орж ирсэн иргэдийн тоо ирс нэмэгдэж 41 мянган тээврийн хэрэгсэл 96 мянган иргэн гадгш чиглэсэн хөдөлгөөнийг хийжээ. Энэ хугацаанд зам тээврийн 186 осол бүртгэгдэж 13 хүн гэмтсэн байна. Нэг сайн мэдээ байгаа нь энэ цагаан сарын өдрүүдэд зам тээврийн осол улмаас нэг ч хүн амьнасаа алдаагүй байна. Тэгэхээр энэ жил одоо засгийн газраас гэр гэртэ шинэлэв гэр бүлийн өрөөнд шинэлэхээр уриалга гаргасан. Иргэд маань бол энэ жил бол милээдгүй бас засгийн газрын уриалгыг дэмжиж гэр гэртэ шинэллээ. Ерөнхийдөө Улаанбаатар хотын хөдөлгөөн хөдөө орон нутгаас зорж байгаа хөдөлгөөн болон хацмын авчаалл бол ерөнхийдөө гайгүй байлаа энэ жил. Энэ жилийн хувьд. За тэгэхээр цагдаагийн болоос сар шин 2022 нэг цаг арга хэмжээ явагдаад эхэлсэн сая 7-ны өдөр дууслаа. Тэгэхээр энэ арга хэмжээний өрөөнд цагдаагийн болоос өндөржүүлсэн бэлэн байдлын өрөөнд цагдаагийн бол бүрэн бүртгүүлээр ажилласан 24 цагаар. Тэгээ нийслэлийн хэмжээнд гэхэд одоо жишээ нь 1000 гаруй албаагч 24 цагаар өндөржүүлсэн бэлэн байдлаар хэрэгт ажилласан байгаа. За энэ жилийн хувьд төрийн цагдаагийн албан жижигрэн шорох удирдлагын бүрэлд жижигрэн хязгаарт зам төрийн ослын хадгалт дуудлага мэдээл 800 бүртгэгдэж, яг зам төрийн ослын хадгалтлаа дуудлага нь 290 бүртгэгдсэн байна. Энэ өмнөх оны муу ихтэй харьцуулахад тодорхой хэмжээгээр буурсан юм. Сайн үзүүлэлттэй байгаа. За бидэнд авсан мэдээлэлээр бол шинийн 3-ны байдлаар авсан мэдээлэлээр товчгоор 30 мянган тээврэсэл гарч нийтдээ одоо 60 мянган иргэн одоо тус тээврэсэлд сууж одоо хөдөө орон нутгад зорсон юм мэдээлэл биднэрт ирсэн байгаа. За тэгэхээр цагдаагийн байгууллага энэ ажлын хүрээнд одоо ялангуяа нийт одоо зам төрийн ослын 70-80% нь орон нутгийн замд үйлдэлтэй учраас тэр чиглэл рүү чиглэсэн тухайн одоо аймаг орон нутгийн цагдаагийн газрын бий бүрэлдэхүүн 100 км тутамд одоо байнгын хяналтын постуудыг одоо Монгол улсын хэмжээнд 64 байнгын хяналтын пост байдаг бол тэрнээс гадна дахиад одоо яг хурд хэтрүүлдэг хар цэг боё бидний хэлж байгаа ослог гардаг цэгүүдэд 100 км тутамд 24 цагийн үүрэг гүйцэтгэгчнэр энэ жил хөдөө орон нутгийн зам орон нутгийн зам тий усан чанартай авсан зам төр ослын эндэгдлэг хүний амнаас хогсоо ослого өнгөрүүлж чадлаа. Энэ бол одоо иргэдийн бас хариуцлагатай хөдөлгөөнд орсон нь бас нэг хэлбэрэ гэж үнэлдэг. Дүгнж ээ цагдаагийн болгосон. Тэгэхээр бас тоо мэдээллүүдийг харж байхад согтуугаар тэврийн хэрэгж болоодсон тоо бол нилээдгүй огцон буурсан үзүүлэлт харагдаж байна. За өмнөх оноодыг бодвол мэдээс согтуугаар тэвэрч болоодсон тохиол нилээдгүй буурсан. Иргэд бас хариуцлагатай байсан. Гэсэн хэдий ч одоо 1-5 өдрүүдэд согтуугаар тэвэрч болоодсон тэврийн цагдаагийн албаны одоо албагч болон бусад цагдаагийн байгууллагад албагч саатуулж саатуулсан улсын хэмжээнд 400 жолооч шиг илрүүлж өсөжүүлэх хэрэгслээс буурсан зэрэг ажилласан байгаа. За тэгэхээр одоо нөгөө 40-30 мянган жолооч тээрүүлсэн чинь Улаанбаатарт гарцсан. Одоо эргээд Улаанбаатар руу чиглэх хөдөлгөөний эрчим бас нэлээдгүй нэмэгдэх баг. Энэ тэглэлээр жолоочнод юу анхаарал болох вэ? Нэгдүгээр та бүхэн согтуугаар тээрүүлж жолоодохгүй нааш хөдөлгөөнийг үргэлжлүүлэх. Хоёрдугаар та бүхэн хайртай хүмүүсээ тээрүүлж яваа учраас хамгаалалт бас хүүхдийн зориултын судалт суулгаж тээрүүлэх орон нутгийн замд тээрүүлж явах шаардлага. Мөн хурдыг тогтоосон хэмжээс хэтрүүлэхгүйгээр хөдөлгөөнд оролцох шаардлагатай байна. За мөн одоо сая сар шинийн өмнө нэлээдгүй бас хулгайм ах болон хориотон аг нурын төрлийн зүйл Улаанбаатар руу тээвэрлж оруулах юм одоо зөрчлүүдийг илрүүлж ажилласан байгаа. Тэгэхээр та бүхэн энэ төрлийн одоо зөрчлийг тээвэрлэхгүй байхад анхаарч мөн одоо хэрв дайвар бүтээгдэхүүн найс нөхдөөс авах гэж байгаа бол хайрцан докторхон шалгаад тэгжээч одоо нааш хот руу тээвэрлж орших цагдаагийн байгууллагаас анхааруулж байна. Үргэлжлүүлэн та бүхэнд гадаад мэдээ хүргэе. Бээжингийн өвлийн олимпийн сарын 21 дуустал үргэлжлэнэ. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Катарин Эмиртэй байгалийн хий нийлүүлэлтийн асуудлаар ярилцлаа. Орос салбарын улс бүгд найрамдах хэдэн ардуулцтай байгалийн хий нийлүүлэх шинэ гэрээ байгуулжээ. Түүнээс ерөнхийлөгч тус улсын шүүхэнд дэд зөвлөлийг татан болгохаа мэдгдлээ. Өвлийн олимпийн хөнгөрөгч баасан гарагт ихэлсэн энэ удаагийн олимпиад 100 орчим орны 2900 гаруй тамирчид 1098 багс медалийн төлөө өрсөлдөж байгаа маа. Өнгөрөгч баасан гарагт бүгд найрамдах хэдэд ардуулсан Бээжингт нийлдэх хийсэн өвлийн 24-р олимпийн наадам үргэлжилж байна. Бээжингийн өвлийн олимпиадад дэлхийн 100 орчим орны 3000 орчим тамирчид өвлийн спортын үндсэн 7 төрөлд 109 багц медалийн төлөө өрсөлдөж байна. Тус олимпийн наадамд Америк нэгдсэн улс, Их Британь, Канада, Австрал болон энэ итгэг зэрэг 10 орчим орны дипломат арга замаар Бээжингийн олимпиг бойкотлож байгаагаа зарлаж альбиасны төлөөлөгчдөө олимпийн ямар нэг арга хэмжээнд оруулаагүй юм. Харин эдгээр улсууд тамирчид
Хятадтай Олимпиад оролцуулж байна. Хэдийгээр зарим улсууд бүгд найрамд Хятад ард улсын төр засаг хүний эрхийг зөрчдөг гэж үзэн дипломат аргаар бойкотлсон ч Орос Албан улс, Аргентин, Серб, Сингапур болон Катар тэргуутай 20 орчим улс орнуудын төр засгийн тэргүүнүүд Олимпийн наадмын нээлт үйл ажиллагаанд бичлэн оролцжээ. Бээжингийн өвлийн Олимпийн наадмын нээлт техник технологийн шин дэвшлиг ихээхэн ашиглалтсан байна. Ковидын хүнд нөхцөл бүгд найрамд Хятад ард улсын төр засаг 4 жил ганц болдог. Өвлийн спортын хамгийн том арга хэмжээг өндөр түвшинд зохион байгуулахын тулд хатуу хөл хорионы доор тус арга хэмжээг зохиож байгаа нь өмнөх өвлийн олимпиадаас ялгаатай юм. Олимпийн наадам эхэлснээс хойш өнөөдрийн байдлаар 18 улс ямар нэг медаль аваад байгаа бол медалийн чанараараа Норвеги улсын баг тамирчид 2 алтан медаль, 1 хүрэл медалаар тэргүүлж байна. Харин Шведийн баг 2 алтан медалаар удаалх болжээ. Зохион байгуулагч бүгд найрамд Хятад ард улсын баг тамирчид 1 алтан медальтайгаар 9-р байранд орж байна. Олимпийн наадам энэ сарын 20-ны өдөр хүртэл үргэлжлэх бол харин өвлийн паралимпик 3-р сарын 4-өөс 13-ны хооронд 10 хоногийн хугацаатай үргэлжлэх юм аа. Татдаг шээ. Бүгд найрамдгын Хятад ард улс болон Орос Албаны улсын төрийн тэргүүнүүд Бээжинд уулзалт хийсэн байна. Тус улсдын үеэр Орос Албаны улсаас бүгд найрамдгын Хятад ард улсад 30 жилийн хугацаатай байгалийг хий нэрвүүлэх гээрэ байгуулсан зарласан байна. Орос Албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин Бээжингийн Олимпийн нээлтийн үйл ажиллагаанд оролцохоо өмнө Хятадын төрийн тэргүүн Ши Жинпингтэй уулзалт хийсэн талаар Орос Албаны улсын хэвлэмдэлийн хэрэгслүүд мэдээлжээ. Тус уулзалтаар хоёр улсын төрийн тэргүүнүүд барууны орнуудыг хүйтэн дайны үеийн үйлс суртлын арга барилаасаа татгалзах хамтарсан мэдээлэлд гарын үсэг зурсан байна. Энэ уулзалтын хүрээнд хөндөгдсөн өөр нэгэн чухал зүйл нь Орос Албаны улсаас бүгд найрамд Хятад ард улсад 30 жилийн хугацаатаагаар байгалийн хий нийлүүлэх гэрээ байсан гэдгийг олон улсын хэвлэмдэлийн хэрэгслүүд онцоллоо. Тухайлбал Орос Албаны улсын Газпром компани Хятадд жилд 10 тэрбум шоомитр байгалийн хий нийлүүлэхээр болжээ. Тэгэхээр Орос Албаны улс алс дорнодын бүсээс зүүн хойд Хятадын бүс нутгийг холбсон хин хоолойгоор Орос Албаны улсаас Хятадыг байгалийн хийгээр хангах юм. Орос Албаны улс болон бүгд найрамд Хятад ард улс эрчим хүчний салбарын хамт ажиллагаагаа нэмэгдүүлснээр Оросоос цаашид Хятадд нийлүүлэх байгалийн хий хэмжээ нэмэгдэнэ гэдгийг Орос Албаны улсын төлөөлөл мэдэгджээ. Өнгөрсөн жилээс эхлэж үүссэн Европын эрчим хүчний хямралын шалтгааныг Орос Албаны улсаас дотооддоо эрчим хүчний зохицуулалт хийсэн Хятадд нийлүүлэх эрчим хүчний нийлүүлэлт нэмэгдсэн болон Европт өнгөрөгч жил хүйтэн өвөл болж зун нь харьцангуй салхи багтаа байснаас болж хангалттай нөөц үүсээгүй гэдгээр тайлбарлаж иржээ. Харин Орос Албаны улсаас Хятадд нийлүүлэх байгалийн хий хэмжээ өсөх нь Европын хувьд хүнд сорилт болох тул энэ хүү мэдээлэлээрэ дамжуулан Орос Албаны улсын зүгээс Европын холбоонд хандаж эрчим хүчний давуу талаар шахалт үүсгэх оролдог гаргаж байна гэж ажиглагчдын дунд дамгалж байна. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Катарын эмэрийг өнгөрсөн 7 хоногт цагаан орчинд хүлээн авч уулзсан байна. Улсын үеэр талууд Катар Европт байгалийн хий нэмж нийлүүлэх боломжийн талаар ярилцсан байна. Орос Албаны улс болон НАТО-гийн Украиний асуудлаар хурцтмал байдал хിവэр үргэлжилж байгаа нь Америк нэгдсэн улс тэргуүтэй барууны орнууд Орос эсрэг томоохон эдийн засгийн хориг тавина гэж анхааруулсаар байгаа юм лээ. Харин Орос Албаны улсын зүгээс нөхцөл байдал хүндэрвэл Европ руу нийлүүлдэг байгалийн хийгээ танах эсвэл бүр зогсооход хүргэл Европт ямар нөхцөл байдал үүсэх вэ гэдэг асуудлыг цөөнгүй ажиглагчид төвшүүлэн тавьж байна. Катарын эмээр өнгөрөгч 7 хоногт Америк нэгдсэн улсад айлчилж тус улсын ерөнхийлөгч Жозеф Байден уулзаж хоёр талын хамтын ажиллагаа болоод бүс нутгийн асуудлаар санал солилцжээ. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Катарын эмээртэй уулзахдаа Катар бол Америк нэгдсэн улсын НАТО-гийн биш гол чухал түнш улс гэж хэлсэн нь цөөнгүй ажиглагчдын анхаарлыг татаад байна. Учир нь шингэрүүлсэн байгалийн хий экспортороо Америк нэгдсэн улсын дараа ордог Персийн болонгийн 2.8 сая хүн амтай ажиж үг улс болох Катар нь дэлхийн зах зээл дээр шингэрүүлсэн байгалийн хийгээрээ томоохон байр суурь эзэлдэг юм. Тэгэхээр Орос Албаны улс Украиний хоорондын хямрал хурцтснаар Америк нэгдсэн улсын гадаад бодлогод Катар чухал жин дарж ирж байна гэдгийг Алжазира онцолжээ. Яагаад гэвэл нөхцөл байдал хүндэрч Оросын зүгөөс Европ руу нийлүүлэх байгалийн хийгээ улс төрийн зэвсэг болгон ашиглавал Европ төв байгалийн хийн томоохон хомсдолтой нүүр тулах тул Катар Оросыг орлох хэмжээнд хий Европ руу нийлүүлж чадах уу гэдэг талаар ярилцах нь Катар эмэрийн Америк нэгдсэн улсад хийсэн айлчлалын зорилго оршиж байсан талаар Алжазирагийн томч онцолж тэмдэглэжээ. Катарт Америк нэгдсэн улсын ойрох орнууд дахь хамгийн том агаарын цэргийн бааз байрладаг. Катар нь Европ ТВ-ийн ихэнх хэрэгцээний 5% хангадаг юм а. Орос Албаны улсын хувьд Европ руу хий нийлүүлэхээ шууд зогсоовол Орос эдийн засагт томоохон дарамт учрна. Тиймээс нийлүүлэлтэд танахад Катар болон бусад их улс өрөөд Оросын тансан хийн хэмжээнд хурц нийлүүлэлтэд нэмэгдүүлэх хүчин чадал байна уу гэдгээс Орос Албаны улсын эсрэг тавих хориг арга хэмжээ Орос НАТО-гийн асуудал хүндэгдэнэ гэдгийг тоомчид онцлсан байна.
Төмөсөн ерхийлэгч тус улсын шүүхийн дээд зөвлөлийг эрх үүргийнхээ дагуу ажиллаж чадахгүй байна гэж үзсэн байна. Иймээс тус зөвлөлийг татан болгох болсон талаар мэдгдсэн байна. Тунис улсын ерхийлэгч Кайс Саид өчигдөр тус улсын шүүхийн дээд зөвлөлийн татан болгохоор болсон талаар мэдээлснэг олон улсын хэвлэмдээлийн хэрэгслүүд онцолж байна. Тус зөвлөлийн гишүүд нь хэдэн тэрбум Тунис динараар тоологдох хэмжээний хээл хахуул болон авилга авсан болоод 2013 онд болсон улс төрийн шинжтэй адлахын хэргийг мөрдөх ажиллагааг зориуд улс төрийн шалтгаанаар гацаасан гэж ерхийлэгч үзжээ. Сүүлийн саруудад ерхийлэгч шүүгч нарыг маш ихээр шүүмжлэх болсон нь шүүхийн дээд зөвлөлийг татан болгох эртнээс төлөвлөсөн улс төрийн шинжтэй үйлдэл байсан гэж Тунисийн шүүгч нар үзэж байна. Шүүхийн дээд зөвлөлийн дарга Юсеф Бозахир Рейтерс өгсөн ярилцлагадаа ерхийлэгч шүүхийн өөрийн зааврын дагуу ажиллаулж өөрийнхөө үгээрээ байлгах гэсэн оролдлого гаргаж байна. Түүний энэхүү мэдэгдэл нь хууль бус гэдгийг хэлжээ. Саид нь 2019 оноос хойш Тунис ерхийлэгчээр ажиллаж байгаа бөгөөд өнгөрөх 7-р сард тус улсын засгийн газрыг огцруулж парламентыг тараачээ. Ерхийлэгчийн шүүхийн дээд зөвлөлийг тарах шийдвэрийг Тунисийн олон нийт эсэргүүцэж байгаа талаар Францын хэвлэмдээний хэрэгслүүд онцлсан байна. Шүүхийн ерхий зөвлөлийн мэдэгдснээр ерхийлэгч хэсэг бүлэг хүмүүсийн шүүхээр дамжуулж ярилцахыг оролдсон. Харин шүүх түүний завраар ажиллаагүй тиймээс тэр ийм алхам хийлээ гэж үзэж байна. Шүүх хараад байж эрх мэдлийн тэнцвэр хадгалагдана. Хэрв шүүх улс төрийн завраар ажиллах юм бол тэр улсад хууль дүрм шударга ёс огтос оршин тогтнохгүй гэдгийг Тунисийн шүүгчдийн төлөөлөл мэдэгдэж байжээ. Тэгвэл талын зарим мэдээлэл хөтөлбөрийн түрээд өндөрлөө. Ариг сайхан өндөрлөө.